сайхан бэлэг өнөөдрөөс Дорногов аймагт ажиллаж байна. За энэ хугацаанда иргэдтэй уулзаж хамрын хийд орчмын аялал жуулчлалыг хөгжүүлэх бодлого зорилтуудтай газар дээр нь танилцсан байна. Дорногов аймагт хэрэгжүүлж байгаа RTU аяны хүрээнд тус аймагт ажиллаж байгаа манай сурвалжлах баг ерөнхий сайдын альчлыг сурвалжилсан байна. Амгийн өдөрлгүүд ерхэн сайдын хүлэн авч уулзсан цаг үеийн байдлаа танилцууллаа. Төрийн байгууллагуудын өдөрлгүүд албан хаагчтай уулзаж тэдэнд асууж тодруулах зүйл байгаа эсэхийг тодруулсан юм. Энэ үеэр амгийн цаашны хөгжил, хэтийн төлөв, бодлого зорилтуудыг өдөрлгүүдийн зүгээс танилцуулсан юм. Дорногов аймгийн хувь дид бүтэц зам харилцаа сайн хөгжсөн. Энэ шатгараа үйлдвэржилтийн бүс болох сум болгондо нэг үйлдвэртэй болох зорилтыг дэвшүүлжээ. Дорногов аймгийн хувьд бол үнэхээр бүтээн байгуулалтууд өрнөсөн юм онцлогтой аймаг. Ер нь бараг 14 сумын бараг сум болгон дээр л том том үйлдвэр, том төсөл хэрэгжих юм болцоотой хэрэгжээд эхэлсэн ч зүйлүүд байна. Би бас өнгөрсөн жил хурж ирж өргөн сумын том цементийн үйлдвэрийн нээлтэнд бол оролцож байсан. Цагаан суваг дээр хурж ирж ажилласан.